Ачаа даахнас. Монгол улсын ерөнхий сайдасан Пунцгийн Жасра Лам Сүрэнгийн Ланто нарыг 55 настай улс төрийн товчооны гишүүнээр орж ирэхэд товчооны гишүүд 2 хүүхэд орж ирлээ гэж байсан гэдэг. Төр төшөлцөх улс төрчийн нас гэдэг хүний биологийн настай адилгүй огт өөр хэмжүүр байдаг аж. Төрийн эртний уламжлалтай ялангуяа Азийн улс орнуудад насыг ихэд чухалчлан улс төрд тэр тусмаа төрийн дээд өндөрлөгт гарах чухал хэмжүүр болгодог. Японы парламент 60 настнаа залуучууд гэж үздэг бол 60 настай Си Цзиньпин бүгд найрамдах хятад ард улсын төрийн тэргүүнээр сонгогдоход цэл залуу удирдагчийн тоонд орж байла. Монгол улсын үндсэн хуульд зааснаар 25 нас хүрсэн хэн боловч улсын хурлын гишүүнээр сонгогдох эрхтэй. Аав ээжийнхэн дэргэдээс холдоогүй, дээд боловсрал эзэмшиж амжаагүй, өрх толгоолж үзээгүй насандаа хууль тогтоогч болох боломж хүн бүхэнд байна гэсэн үг. Мөн Монгол улсын ерөнхийлөгчд 45 нас хүрсэн Монгол улсын уугуул иргэн нэр дэвшиж болохоор заажээ. 45 нас бол хүний биологийн насны хувьд эдэр нас боловч улс төрчийн насны хувьд бол дэндүү залуу нас аж. Энэ бол хууль хэлсэн. Зарим улс чинь 60 дэс насны гэж байна. Улс орны бүрний хууль өөр шүү. Тэр яаж байгаа бол зарим нь бол нас тогтсон хашир үүсэн туршлага гэж байгаа. Гэхдээ би туршлага гэдэгт бол дурггүй. Туршлага гэдэг бол зохицгоо хүний хэлдэг. Чаддаг юм хийж байгаа хүний туршлагатай хүн гэдэг шүү. Бодож сэтгэж чаддаг тийм шинэ хүн. Тийм хүний хэл. Тийм насны хэмжээ байдаг юм билээ. Улс улсын хувьд өөр байдаг юм. За Монголд бол одоо юу нэг яаж яаж гэхээр хамгийн туршлагатай улс төрийн насанд хүрэх эд одоо улс төрийн эдэр нас гэдэг тийм үеүүд дээр тэтгэврийн нас нь олчдаг. Тэгээ тэрийг хөвшин гэж үздэг. За энийг далимдуулаад гэдэг юм уу ийм цаг үеийн хандлагаар одоо залуучууд маш их тийм их оодро их саксуу болж байна, өнгөргөн болж байна. Өөрөглөлд 30-аад насныхан бид өөрсдийн үеийнхэн гэдэг нь шүү дээ. Бид одоо Монголыг толгойлох үе болсон. Одоо юу вэ 30 гэдэг настаг үн шүү дээ. Нэг ч одоо логикийн зэгцрээгүй яг залуу насныхаа ааган дээр явж явах үе дээрээ бид улсыг удирдна гэж ашгардаг. Одоо тэр одоо хэм бэ? Би харин заримдаа залуучуудад өглөө тэгдэг 3 дугаар ангид байхад бүх хүүхдүүд ангийн дарга болъё гэж гар өргөдөө. 4-р ангид болох төр цөөхөн хүүхдүүд өргөдөг нөгөөдүүл нь 1-р чадахгүй ч 2-р чаддаг хүнээ илүү хүндэлдэг болдог. Тэгэхээр бид нар чинь нэг л 3-р ангийнхны юм ихтэй л залуучууд их байх ба шүү дээ. Ерөөсөө гараа өргөөл дараад би чадна гэдэг газар тэрийг юм бол өөрснөө бодох хэрэгтэй. Би үндсэн хуулийн дээр бичсэн тэр ерөнхийлөгч насны 45 нас гэдэгтээ бол би бол санал нийлдэггүй. Би бол ерөнхийдөө дор хаяа 59 насны хүн төшөөлж явах ёстой гэж хөвдөө үздэг. Ягаад би тэгж үздэг гэхээр нэг ухаан тун дээр надад хэлжсэн. Хүн 50 хүрээд хүний хувийн шул гэдэг юм алга болдог. Манай арп муйтны цагаан түүхч хуулийн хаан үндсэн хууль юм шүү дээ. Тэнд байдаг. Төр үл мэдэх төшмөдийн засгаар уулнаас хүндэгч. Тэгэхээр Монгол өнөөдөр зовлон чинь төр үл мэдэх төшмөдийн засгаар гараад байна шүү дээ. Одоо ч манай би хөрөнгөтэй баяр бол би төрд байх хэрэгтэй гэдэг зүтгээ за ахмад үеийн баячууд ингээд зарим нь ингээд өнгөрөөд гарч ирэв. Одоо дараа хойч үеийн нэг хоёр туйын үр хөвгүүд нь төрд зүтгэж орж эхэллээ шүү дээ. Энд чинь улс төрийн намууд яаж асуудал хандж байгааг нэг тол чинь харагдаад байгаа юм шүү дээ. Тий. Тэгээ нэг 40 шүргэж яах гэдэг чинь арай гэж нэг ааг нь одоо дарагдаад нэг 40 дарсан гэр 4 даран дарсан ат гэдэг шиг нөгөө насан дээрээ гараад ирэх тэрэ зэрэг л бараг л Монголыг одоо ингээл толгойлчих маягийн юм сэтгэхүү хандлага бий болоод эхэлж. А хувийн шул гэдэг нь юу гэхээр одоо хүн 50 хүртэл хөдөлгөрлөдөг байх юм байна шүү дээ. Нэг сайхан хавстай болчихсон, банкнда нэг зөв хэмжээний хадгаламжтай болчихсон, ийм юм машинтай болчихсон ч гэдэм үү. Тэр өөрөөхөө нөгөө хүний яг тухайн хүний хувийн хэрэгцээний шунлын бүх юм нь 50 хүртэл дараа 50-50-аас хойш алга болдог гэж хүмүүс үздэг юм байна. Ухаантай хүмүүс ягаад гэж үздэг вэ гэхээр 50 хүртэлээс хойш хүн өөр юм санаж явах зовх хэрэгтэй болдог. Өөрөөр хэлбэл өөрийн гэсэн баялаг, өөрийн гэсэн хувийн амьдрал бүх юм бүтэц юм бол үр ачиха ирээдүйн хувь заяа, үр хөвгтийнхээ төлөө, эх орныхоо төлөө санаа зовж эхэлдэг. Тим наснаасаа өнгөрсөн улсуудыг бол ер нь бол ерөнхийдөө төвшүүлдэг байх нь зүйтэй болов уу гэж хөөдө боддог. Одоо энэ ерөнхийдөө сонгуулиуд шинэ харалтаа. Натаа яг чацуу 70 оны нөхөж элтэн ерөнхийдөө сонгуульд үзэж байгаа. Тэгэхээр би өөрөөр ингэ бодож үзэх нь надад их хачирхалтай санагдаад байгаа хгүй. Жишээ нь би ерөнхийдөөч болоё гэж бодъё л доо. Гэхдээ намайг хин сонгох юм бэ жишээ.
хотогт байр суурь олж явааг байгаа итгэлтэй ч үзэн штэ. А гэдэг чинь 50 гарцсан хүн гэдэг чинь бууртай, суурьтай, намтай тийм эсвэл яг өөрийнхөө хувийн амьдралаас илүүтэйгээр эх орны хувь зэн санаж зовх хүнийг сонгох тийм насан дээр өрцөн байж штэ тийм эсвэл. Бишэн би нэг нэр дэвчтэй чацуу штэ. Тэгвэл би ч гэсэн ерөнхийдөө штэ үзэн л та. Тэгвэл хүмүүс намайг сонгох уу? Мэдээж үгүй. Тэгвэл тэр хүн надаас юугаараа ялгаатай? Хэрвээ Монголын ард түмний өөрөө үнэхээр золиослол чадсан. Тэнийг харуулж гавья байгуулсан бол дахиад одоо би энд байж тэмцээ гэж болно. А амиа бодож баяжчихад дахиад шун нэг бол энэ өөр асуудал болж хөрөх хэрэгтэй байхгүй. Ийм шалгуур хүнд авах нүгүй гэвэл нэг асуудал. Үнэхээр одоо амьдралын нухчаа өөрөө, илээс аймс өөрөө хүнд асар их зүйл хэлж өгдөг. Амьдралын сургалт өөрөө юутай зөрүүлж болохгүй, хідэн сургалтад зөрүүлж болохгүй тийм байдаг байхгүй. Өдөртрийн намууд хүмүүсээ бэлтгэж шалгаж шалгаруулж тэгж л тэр хүмүүсийн нэр төвшүүлдэг бол сая ингээд тэднэр нөхөд үүрхээ гүйцэтгэж чадна. А тэгэхгүй тэднэр дөрийн суудтай хотддаг дангуу болоод ирэх юм бол энэ намууд шиг хэрэггүй юм ер нь байхгүй болно тоо. Төрийн тэргүүн гэдэг бол улс төрийн карьерийн хамгийн дээд шат. Монгол улсын ерөнхийлөгч бол хамгийн дээд шат. За энэ оргилд хүрсний дараа бол төрөө хүндэтгэх үүднээс ч тэр хувийнхаа хувьд ч тэр буцаад доошо буусан албан тушаал эрхлэхэд боломжгүй болчихоо. А ингээд эхлэл тэр нь хэдийгээр хүн өөрөө насан залуу шүү дээ. Манайх ч 45 дээр ерөнхийлөгч сонгогдоход хоёр дараалал нь сонгогдлоо гэж бодоход 53-та одоо бууж байгаа. 53 бол бас хүний яг эд нас аахгүй. Эдэр нас гэж ярьд. Энэ Монгол насаар бол эдэр нас. Ахмад нас болоогүй байхгүй. Тэгэхээр энэ насандаа хүрчээд карьерийнхаа дээд түвшин буулгана гэдэг бол ингээд цаашаа яад гин те улс төрийн одоо дараагийн үйл явц Монголын төрийн үндсэн аюулгүй байдлын зөвлөлд одоо суудагч юм уу эсвэл парламентод квотор автоматар парламентын гишүүн байдаг ч юм айлын газар зөвлөх хийдэг юм уу лекц уншдаг ийм л юм руу явна уу болохоос биш буцаад одоо улс төр рүү явах буцаад их хурлын гишүүн лөө ерөнхий сайдар үлчин сайд ийм хийж болохоо олчж байгаа юм л да. Тэгэхээр би 45 насыг энэ утгаараа их залуу нас гэж бодоод байна. Ингээд бодох юм бол бид зөндөө байна. Насны хязгаар их сайн бодох хэрэгтэй зүйл гэж ингэж бодож байна. Гэхдээ магадгүй зарим хүн ингэж магадгүй л дээ. Юу гэж хэлнэ гэхээр хүн залуу насанд өчнөө их юм хийж үтээс их орногоо тэмчээс өчнөө хүмүүс хэлэх байх. Гэхдээ тийм хүмүүс байдаг. Тэд нар ч сод хүмүүс шүү дээ. Жишээ нь Наполеон Бонапарт 22 настай Арм Камалжсэн генерал шүү дээ. 22 настай та. А тэгэхэд нөгөө надтай шатуу нэр дэвш 22 настай та тавгуул угаажсэн байл шүү дээ. Эсвэл тэрний хятын нэг юм одоо мохор сүсгийн ямар шүү гэнэ юу гэнэ нэг тийм шашин сурцлаад явжсэн хүн өнөөдөр Монголын толгой дээр гарна гэхэд энэ бол надад бол миний итгэл үнэмшил бол хэзээ ч зогцохгүй юм болов уу гэж бодож байна. Нас бол зайлшгүй одоо улс төр түүхэндээш нөлөөлж ирсэн одоо ч нөлөөлдөг ирээдүйд ч нөлөөлөх юм зүйлээ. Ахмадын хүндлэхэ байх, ахмадын туршлагыг ашиглахаа байх гэдэг бол энэ гинэн залуу хүмүүсийн явдлаа. Одоо ингэ гэдэг штэ залуу нас гэдэг бол сайхан нас. Бүх юм бол ааг амг багтжээд тийм нас. Тэгэхэд хөгшчүүд нэг ингэ харж яснаа. Залуучууд ингээ гоё юм хийгээд амжуулаад ингэхэд үгүй юм сайхан байна шүү. Тэгтээ залууд байна даа гэж хэлдэг. Залууд байна даа гэдэг чинь гинэн байна даа гэж хэлж байгаа. Гинэн байна даа гэж. Ерөнхий сайдуд залуу ерөнхий сайдуд гарч ирж ил байсан Монгол 40 гэдтэй 40 дөнгөж хөргсөн ч юм уу. Залууд ч ил байсан байна одоо бодоход. Залууд ч ил харагддаг. Бусад улс орны ялангуяа Азийн соёлд бол их өндөр настай л одоо хүмүүс парламентод хууль тогтоох төвшөнд ерөнхийлөгч ерөнхий сайдын албан тушаалуудад очдог л доо. Төрийн төшөөгийн шалгууруудад насыг үл их зөв бодох ёстой. Тэр уламжлан бодож за 25-тай залуучууд сайндал нэг дээд сургууль төгсөн. Тэгээд би тэр ярьж өнгөрснөөр тэр чинь зүгээр нэг диплом мэдлэгийн нэг зах зөхийг бараг ч тийм төгс мэдлэг авд төгсдөг. Онд төгссөн улаан дипломт төгс мэдлэгтэн биш шүү дээ. Ямар ч байсан монголчууд бол их төр шүүсний хэлгээ гаргуулахдаа хүүхдэрээ л хань гаргуулдаг. Би энийг л өөр мэдвгүй. Би нэг хүүхдэр зул өргүүлж яхаа хараагүй. Тэгэл одоо би өөр мэдвгүй. Би монголчууд ийм л юм. Одоо жишээлхэд одоо хятадын зохиол зэмрүүгэн чонон зүрх гэдэг зохиол сэтгэл их уудаг юм л да. Зэмрүүгэн тэр зохиол дөрөв гэдэг гэсэн санааны хүүхдэд тэр Монголыг эрхшээлд оруулах гэсэн хятад хүн төдөөлөг аюултай биш ээ. Тэр цаадуултайгаа нэр тетэн тал засдаг гомбожов тайч шиг ийм монголчууд ч хамгаан аюултай шүү гэдгийг тэр хүн тэр зохиолоор харуулж өгсөн юм л да. Энх бол даргын хувьд болохоор улсын урлагийн даргын хийг явьжсэн дээр баха
Гамбатарын хувьд бол арай залуу, арай туршлагагүй биш санагдаад байгаа. Тэгэхээр Димидэ миний хувьд бол батлагыг л би дэмжиж байгаа л да. Монгол төмнийхээ амар амгалан айлтгая. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч Баттулга өнөөдөр Өвөр хангай аймагт ажиллалаа. Өглөө эртлэн аймгийн залуучуудын төлөөлөлтөй хамт гүйж дасгал хийсний дараагаар нэр дэвшигч Баттулга Өвөр хангай аймагдх зэсэг төвчний 256-р ангийн ажилтан албан хаагчдтай уулзсан мөрийн хөтөлбөрөөр танилцуулсан. За 2016 оны улсын хурлын сонгуульд ардчилсан нам ялагдсан. Яагаад ялагдсан нь энэ хугацаанд ил болж байна. Ирх өргөчд төрийн эрхийг хууль бусаар авах төлөвлөгөө боловсруулсан 90 минутын бичлэг тодорхой байсныг олон нийт одоо мэдэж байна. Ийм л ёс бус эрх мэдлийн буруу төвлөрлийг таслан зогсоох цаг ирээд байгааг уулзалтын эндрээс иргэд сонгогчдод сануулгах хүн олон байна. Сонгуул зориуллаад төрөсийн татварыг болиуллаа гэсэн, төлсөн татварыг буцаалаа гэсэн. Ийм орон гаран их хурл миний үед байгаагүй. Ойрын үед одоо дайралтууд маш их хийж байна. Ийм юмд мохдог ирхүн Баттулга бишээ. За Баттулга бол 15 настай байхдаа эдийн засгийн эрх чөлөөгөө олж авсан хүн. Тэр баялгаа өөрөө бүтээсэн. Хинийч баялагийг булааж аваагүй гэдгийг ардчилсан намын дарга Эрдэнэ Өвөр хангайчуудтай хийсэн уулзалтын эндрээс онцлсан юм а. Нэр дэвшигч Баттулга бол Монголын төрийг зарж худалдах бүлэглэлийнхэнтэй тэмцгээ анханасаа мэдгдсэн хүн. Тиймээс ч төрт ёсны гүн гүнзгий уламжлалтай Өвөр хангайчууд Монголын төрийг цэвэр байлгах манлайлагч бол Баттулга мөн гэж түүнийг дэмжихээ илэрхийллээ. Орон нутгийнхаа хөгжилд анхаарсан ерөнхийлөгчийг Өвөр хангайчууд бид сонгоноо. Монгол Ардын намын гишүүн Гаа Хоёг ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулгыг тэрбум долларын офшор данстай гэж мэдээлэл тараасан нь худлаа гүтгэлийн хэмээн нэр дэвшигч тайлбарллаа. Гаа Хоёг өөрөө боломжтой хүн бол наад гүтгэлгээ зогсоо. Нэг хоёр дугаар Гаа Хоёгийн ах нар нь тэр олон 30 хэдэн офшорчдын бараг 90% нь тэд нар байгаамаа. Улс төрчдийн мөнгийг татан оруулж ирнэ гэсэн дээр гарын үсэг зурсан дээр эмзэглэсний хариу гэж би яваас хэлмээр байгаамаа. Бид бол өвөл хавар авсан олон улсын юм онд практик байх хурлд оролцсон юм. Дэлхийд дээр бол 230 гаруй Женко компани байдаг юм байна. Генерал компани гэдэг үг юм биш. Офшорт бол 31,000 орчим Женко компани байна. Тэр үед бид ч гэсэн хардсан байхгүй. За Баттулгын дотор аягууд байх шүү. Яг байга. Тэгээд тэр нэг шалгуулсан. Тэгээд өнгөрсөн оны 7 сард бас энэнгээр нэг манай авлигатай тэмцэх газар тухайлж шалгасан шүү дээ. Тэгээд яг биднээсээ шалгуулсантай адилхан байхгүй гэдэг хариу аваад. Яг одоо байсан бол ингээд нэр дэвшээл явж яах вэ? Олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн холбоотой хамтран сэтгүүлч Лагва Панамын баримтуудыг өнгөрсөнд олон нийтэд илгээсэн. Тухайн үед Монголын хэд хэдэн улс төрчинэр офшор дансад холбогдсон. Олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн холбоотой хамтран маш нарийн судалсны үндсэн дээр нийтэд дэлгэсэн энэ баримтад Баттулгатай холбоотой мэдээлэл огт байхгүй байсан. Харин өнөөдөр ардчилсан намаас ор үндслэхүү мэдээлэл тарааж нэр дэвшигчийн нэр хүндэд халдсан үндслэлээр Ган Хоёгийг шүүхэд өглөө. Монгол Ардын намын зүгээс сурталчилгааны мэдээллийн хөтөлбөртөө Халтмаагийн Баттулгыг майдар төсөлд иргэдийн хандив авч ямар нэгэн ажил хийгээгүй мэт ашигын бус төсөлд ямар ч үндэслэлгүйгээр холбож гүтгэлэг мэдээ бэлтгэж цацсан. Харин их майдар төслийн зүгээс Монгол Ардын намыг сонгуулийн хуулийг хүндэтгэн ор үндэсний мэдээлэл цацахгүй байхыг хүсч албан ёсны тайлбар өглөө. Манай санхүүгийн бүх бичигээрнт одоо хандивлагчдын бүх мэдээлэл за мөн одоо энэ төсөл дээр зарцуулагдсан нийт санхүүжилт болон зарцуулалтыг бол тайлгны бүгдийг авч баримтаар одоо шалгасан байгаа. За үүн дээрээ ингээд шалгаад аливаа нь одоо энэ мөнгө угаасан болон энэ бол хоол бос өөл биш гэдгүүднээс манай бичгээрмтэй бүгдийг одоо буцааж өгсөн. 12,396 хандивлагчаас яг 2,577 хандивлагч нь яг ханьбай бүрэн өргөж гэртээ бурхнаа залсан байгаа. Ашта 1000 жилийн материалэр юм насталчльтай юм гойлон хийсэн юм 6 мм-ийн зузаантай материалыг бүгдийн цутгаад талбай дээр одоо бүрэн одоо гүйтсэн байгаа. За энэ бол 80% ажил байгаа нийтдээ. За энэ суурган байгууламж болон бурхны энэ ажил бол нийтдээ овчлаа тооцох юм бол 40% ажлыг бол бид бүхэн эхний ээлжинд бол гүйтсдгсэн байна гэж үзэж байгаа. Хэрвээ энэ цаашдээ ийм одоо гүжиг өгтгөл мэдээлэлд одоо цааш цацх юм бол хуулийн байгууллагаар нь шалгуулж бид бүхэн цохих одоо арга хэмжээг авах болно гэж мэдгэж байна. Монгол ялан мэдээллийн хөтөлбөр үзэгч таны мэдлийн оюунд хүрэлээ.
маргаашийн Монгол ял мэдээллийн хөтөлбөрөөр эргээд уулзъя.